компаниудтай танилцаж, бас хамтарч ажиллах боломжуудыг бид нар бас ярьж байна. Ер нь бол Монголын үйлдвэрүүд хамтарч ажилласнаар энэ эцсийн бүтээгдэхүүн гардаг байгаа. Ийм одоо том том арга хэмжээнүүдийг авч байгаа нь одоо бид нар өшөө одоо үйлдвэрээ өргөжүүлэх, тэгээд хүчин чадлаа нэмэгдүүл гаргаж байгаа бүтээгдэхүүнүүдийн чанарыг одоо Европ стандарт те хэмжээнд одоо хүргэх ийм боломжууд одоо биднэрт олгож өгч байна. Тэгээд өчигдөрхөн одоо тэ Монгол улсын ерөнхийлөгч нагийн хүрсэх 42 дахь одоо үйлдвэр нь манай дээр ирлээ. Тэгээд 43 дахь үйлдвэр Эден компани дээр авсан байна, тийм үү. Тэгээд одоо ингээд манай Эден компани ч бас манай харилцагч одоо бүтээгдэхүүн одоо тэнд байна. За, манай үйлдвэрлэлийн хувьд манай үйлдвэрлэлд хамтарч ажиллах боломжтой баялаг бүтээгч нар байвал одоо энэ уулзалтын дараагаар надтай болон манай үйлдвэрийн даргатай харьцаараа, ялангуяа одоо сая орж харсан бах, тийм, сав баглаа бодол дээр хамтарч ажиллаж болж байна манай дээр. А өшөө энэ дагалдах түүхий эд болон энэ бор цаас хийдэг үйлдвэр, тийм юу бол хамтарч хийдэг бүгдээрээ бас бие биенээ дэмжиж хамтарч ажиллахад бид бол бэлэн байгаа шүү.